Улсын хурал дахь Монгол Ардын намын бүлэг хоёр асуудлыг хэлэлцэж өнөөдөр шийдвэр гаргасны нэг нь улсын хурлын ээлжид сонгуулийн тойрог мандат байлаа. За бүлгийн хуралдаанаар улсын хурлын сонгуулийг 29 тойрог 76 мандаттайгаар зохион байгуулахыг дэмжлээ. За өнөөдөр мөн энэ асуудлыг намын удирдах зөвлөл нь хэлэлцсэн байна. Монгол Ардын намын бүлгийн гишүүд аймагуудыг 20 тойрог 52 мандаттай байхыг дэмжсэн байна. Хөдөө орон нутагт мандатын тоо өөрчлөгдөв. Улсын хурлын сонгуулийн хуйланд олон мандаттай томсгосон тойрог байхаар тусгасан. Ингээд нэг тойрогтой аймагуудыг 2 болгохыг дэмжсэн. Дундгов, Сүхбаатар, Булган, Говьалтай гэсэн дөрвөн аймагыг нэг тойрог 2 мандаттай байхыг дэмжжээ. Мөнхөн аймгийн тоог харгалзаж Дундгов аймгийг Говьсүмбэр аймагтай нэгтгэсэн байна. Нийслэлийн хэмжээнд 9 тойрог 24 мандаттай байхаар шийдэж байгаа. За энд Баянзүрх сонгон хайрхан дүүргүүд бол 5 мандаттай. Баянгол, Чингэлтэй, Сүхбаатар, Хан Уул дүүргүүд 3 мандаттай. Налах, Багнуур, Баханга дүүргүүд 2 мандаттай. Ингээд 9 тойрог 24 мандат л гэж байгаа. Манай улс шинээр 11 элчин сайдыг томилохоор байна. Элчин сайдад нэр дэвшигчдээс 9-ыг нь Монгол Ардын намын бүлэг дэмжжээ. Харин энэтхэгт элчингээр суухаар нэр дэвшсэн Бүрэн Баяр тэтгэврийн насанд хүрсэн, мөн бүгд найрамдах Солонгос улсад суух элчин сайдад нэр дэвшсэн Өнөр Заяг мэрэгжлийн бус гэж үзээд дэмжээгүй байна. Улсын хурлын гишүүн Номтой Баярын бүрэн эрхийг төдөлзүүлэх хэсэг асуудлыг Монгол Ардын намын бүлэг үргэлжлүүлэн хилэлцгээр болсон байна. Өнөөдөр улсын хурлаа хардчилсан нам болон шин намын зөвлөл хуралдаж улсын хурлын тойрог мандатын асуудлыг хэлэлцсэн байна.